Нийслэлийн 1.3 сая иргэний амьдрал, аж байдал, нийслэл хотын хөгжил цэцэглэлт хотын даргаас шууд хамааралтай. Хүний биеэр бол хотын дарга тархинь болж, гар хөл нь болсон нийслэлийн харьяа 40 агентлаг 100 орчим харьяа байгуулгыг хөдөлгөх учиртай. Гэвч хотын дарга ахлах зөвлөхөөрөө дамжуулан бүх асуудлыг хүлээж авдаг болсон нийслэлийн хурган дарга нарыг бухимдуулж байна. Чи нийслэлийн цаг даргаа хувьд бол өөрийнхөө харьяа агентлаг хэлсэн дарамттай уулзахгүйгээр ажил явуулна гэж бол байхгүй шүү дээ. Тийм учраас бол өдөр тутам уулзаж байгаа юм даа. Ер нь бол агентлагийн дарга бас надтай шууд харьцахгүй шүү дээ. Хариуцсан орлогч нар байна. Тэгээд засаг дарганд хамгийн газар гэж байна. Тэрүүгээрээ дамжиж бодлого нь орж ирэх учиртай. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчид хүртэл засаг даргатай уулзаж чадахгүй байгаадаа бухимдаж эхэлсэн. Уулзаж ажиллаа явуулж чадахгүй байгаа учраас сошиалар дамжуулан санаа бодлоо илэрхийлэх орлого хийсэн ч тохиолдол бий. Харин хотын дарга битгий цахим сүлжээгээр ажил хийгээд байгаа гэж уурсч. Өнөөдөр хамтарч үзээд юу ч өсөж одоо уурцахгүй байх бид нар сошиалар ярихгүй дээ хийх юм ярьцах юм. Энэ чинь ясны өдөр одоо юм шиг. Ядхын болгоомж шийдэх юм бол долоо төлөвч сар 11 сард Батуур тогтоо уулзах хүсэл төгсөгс. Өнөөдөр уртлаа уулзах юм зэрэг шатсан гэдэг. Тэгээд үзэж уулзаад яриаггүй сошиал юу яа гэдэг интернетээр явлаа гэдэг. Тэгээд энэ дэсэнд бас иргэдийн харилц юм. Энэ тамийн газрынхаа төрийн ажилд хэл тавьж ажилдаг субъект шүү. Тийм учраас хэлтэ харин сайн тавьсан байна. Сайн хэмжээнд байна гэж үзэх хэрэгтэй. Тэрийн оронд зөвхөн хандлах харагдаад ах юм. Батуулт хажуудаа мөн хэрдэн гэх зөвлөгтэй болсон. Нийслэлийн зарим болсон энэ хүнийг аргадж, арглан ажиллаа амжуулах хэрэгтэй болсныг газрын дарга нар ярьж эхэлсэн. Энэ байдлыг төрийн дэг журамтай процесс гэж хотын дарга өөрөө тайлбарлав. Бүх асуудлуудыг бол мэдээж ахлах зөвлөхөөр ордог. Талингуя захирамжлын баримтчгууд хэв хэмжээлэгдсэн баримтчууд орох хэвээр. Тэгэхээр ер нь бол бид нар бас нэг замбраагу дураараа асуудлыг нэг гүйж ороод ч юм уу ярианы далимт шийддэг байдлаар биш. Төрийн хууль тогтоомж журам зааврын дагуу асуудал шийдэх учиртай. Тийм учраас зарим нэгэн асуудын асуудал бол хугацаа алдсан байж болно. Тэр утгаараа бол төрийн ажлыг хам хам явуулна гэж байхгүй. Журмын дагуу л явах учиртай. Нийслэлийн газар хилцээний дарга нар хотын мэртэ биеэр уулзаж чадахгүй байхад энгийн иргэд уулзаж санаа бодлоо илэрхийлж чаддаг гэсэг нь эргэлзээтэй юм. Ямар ч тач төрийн дэг журамтай процессын гол зангилаа болсон ахлах зөвлөх мөн хэрдний мэлми тунгалаг мотор ариун байгаасаа гэж үсгээс өөр гарцх болтой.